Цацлан орхисон ээжүүдийн сүүн цагаан ориглууд минь, цээл уянгат хоолойтны шуранхай хадаасан нутаг минь, цэнхэр хадаг шиг мяралзах хөхөмдөг тунгалаг голууд минь, цээжнээс үргэлж уяатай зүрхний аял уут нутаг минь. Ховд нутгийн унган хөвгүүд Бөөрөжин эрдмийн театрын гоцол дуучин Гомбочор, Бөөрөжин эрдмийн театрын дуучин Мөнхтөр Төмөрсөх, Цагдаагийн сүл чуулгын дуучин Бизья. Ховдын уян уран бүтээлийн тоглолт. Тоглолтод Ховд уран бүтээлийн нэгдлийн уран бүтээлчид оролцоно. Тоглолт 2017 оны 2 дугаар сарын 3-нд 19 цагаас Дархан хотын залуучууд театрт. Харьцах утас 99 99 69 36 88 03 16 79.